Эрхэм хэрэглэгч та Швейцарын Victorinox брэндийн Монгол дахь цорын ганц албан ёсны дэлгүүрээр зочлоорой. Зэвэрдэггүй хангаар хийсэн ангийн болон олон үйлдэлтэй худга, жижиг тонгорог гэр ахуйн хэрэглээний худга, аялын чемодан, цүнх гих мэт хэрэглээ хэм маягтан тохирсон хийж чанар сайтай бүтээгдэхүүнийг санал болгож байна. Нарын мод худалдааны төлөв байрлах Victorinox Multi Brand Shop.